За ан дотортой холбоотой асуудал нийгэм дэлхийн газар авчаа. За мэдээж одоо парламентын гишүүний өөрийн одоо бүрэлхий асуудал байдаг. Бас нийгэм ингээд гарч ирсэн бүхэнд одоо парламентын гишүүн огцрон гэдэг бол одоо өөрөө бас амаргүй асуудал мөн үмэн. Гэхдээ миний хувьд одоо зөвхөн ерөнхий сайдын байр суурь гэж асуусан учраас мань хүн үнэхээр гэн буруу хийгээгүй л түтгэлцээд шалгуулах хэрэгтэй. А тэгээд тэрийг нотолцоод буцаад ороод ирэх нь ёс зүйд хамгийн зөв нийцэн. За энийг ч гэсэн би одоо хариуцлага тооцох боломжтой одоо субъектуудад нь бол миний хувьд одоо өөрийнхөө хувьд санаа хэлсэн байна. Чан ам дозын тухай асуух байх тий. Би одоо холбогдох газарт нь бас хэлж байгаа. Гишүүнээс нь түтгэлзүүлээ шалгуулаа. Гэхдээ гишүүнээс түтгэлц хэсэг бол тэр тухайн их хурлын гишүүний өөрийнх нь асуудал байна. Өөрийнх нь асуудал. Өөрөө өргөдлөө өгч байна. Өөрөө өргөдлөө өгч түтгэлцэн. А эсвэл одоо хууль хяналтын байгууллага энэ хүнийг одоо түтгэлцүүлж шалганаа гэсэн. Хоёр л зам байна. Тий. Одоо бол нөхөр ан дозрыг бол одоо цагдаагийн байгууллага шалгаж байгаа юм байлаа. Тэр хүмүүсийн гаргасан гомдлын дагуу хэрвээ энэ хүн үнэхээр тэр нь тогтоогдвол энэ хүн хариуцлага өрөх хэрэгтэй. Хариуцлага өрөх хэрэгтэй. А тэгээ буруугүй бол буцаад ороод. Буруугүй буцаад ороод ирэх хэрэгтэй. Тийм учраас энэ хүн бол одоо түтгэлцэж байгаа д одоо шалгуулах хэрэгтэй гэж би намын дарга хувьд өөрийнхөө зарчмын байр суурийг илэрхийлсэн. Зарчмын байр суурийг илэрхийлсэн. А үгүй юм бол намаас нь түтгэлцүүлээ гэдэг асуудлыг хурдлан ярьж байгаа. Намаас нь түтгэлцүүл. Тэгээ шалгуул. Тэгээд үнэхээр одоо гин буруугүйг бол намдаа эргүүлж авъя. А хэрвээ гин буруутайг бол одоо энэ хүний намын тухайн асуудлыг ярина.